라디오 콩쿠르스. 라디오 콩쿠르스. Радио конкурс уралдаан төвтрүүлгийн 2 дугаар хэсэг сонсогч та бүхэнд хүрч байна. Тэгэхээр радио конкурс уралдаанд нэвтрүүлгийн хүүхэд залуучуудын редакц 2 дугаар сарын 1-ээс эхлээд та бүхэнд өргөсөн. Тэр дондаа ерөнхий боловсролын сургуулийн ахлахангийн төгсөх ангийн сурагчдыгаа бид нэвтрүүлэхтэй урьж байгаа. Төрийнчд Улаанбаатарын их сургуультай энэ жилийн үед бид хамт та радио конкурс уралдаанд нэвтрүүлгийн хамтран бэлтгэж байна. Тэгэхээр сонсогч хүүхдүүдийн маань хувьд төрийнчд Улаанбаатарын их сургуульд ямар ямар мэргэжлэлээр суралцах юм бэ? За тэгээд сонгон суралцах мэрэгчл, за тэгээд бас ямар ямар мэрэгчлийг ямар шалгалт өгөөд суралцах боломжтой вэ, ямар боломжууд бас та бүхний хүлээж байгаа вэ гэдгийг нэвтрүүлэг болгоноос бас мэдээллүүдээ аваад яваад байгаа гэдэгт бид итгэлтэй байна. За тэгэхээр Улаанбаатарын их сургуульд суралцах оролцож байгаа хүүхдүүдийн маань хувьд одоо нэгдүгээр байранд орсон хүүхдэн 100% төлбөрийн хөнгөлөлт эдлээд суралцах. За тэгээд дараа дараагийн хүүхдүүдэд нь бас төлбөрийн хувьд хөнгөлөлт эдлэх боломжууд бас байна. Тэгэхээр өглөөний мэнд нэвтрүүлэг гэсэн пэйж хуудасаар, Монголын радио гэсэн пэйж хуудасаар бас та бүхэнд нэвтрүүлэг маань яг энэ мөчөд бас шууд хүрч байна. Цахим орчинд биднийг бас үзэж сонсож бидэнтэй ярилцах боломж нээлттэй байгаа. За өнөөдрийн хувьд бид студидтэй 3 багшийг уриад байна. Зочдоо танилцуулъя. За тэгэхээр өнөөдөр төрийн өмчит Улаанбаатарын их сургуулийн математик програм хангамжийн тэнхмийн эрхлэгч доктор профессор Бадам студид маань хүрэлцэн ирсэн байна. За мөн математик програм хангамжийн тэнхмийн багш магистр Инхминд Тунглах Тамир нар хүрэлцэн иржээ. Та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За ингээд хэлэхээр оролцож байгаа хүүхдүүдийн маань хувьд хэдийн асуултандаа хариулаад бидэнд бас мессежээр хариултуудаа ирүүлсэн хүүхдүүдийн маань хувьд бол ямар ямар боломжууд байгааг бас энэ цагт сонсохоор биднийг хүлээн суугаа гэдэгт бол бас сэтгэлтэй байна. Тэгээд 3 асуулт даалгаврыг эхний хэсгээрээ 13 цаг 50 минутаас хүүхдүүдтэй үлдээсэн. За мессежээр бидэнд хариултуудаа ирүүлж байна. Тэгэхээр хүүхдүүдийн маань хувьд бол бас эргэлзээтэй асуулт ганц нэг байгаа мó та гэж бас санагдчихлаа хариултыг харж хахад. За тэгээд өнөөдрийн хувьд бол би та математик програм хангамжийн тэнхмээс хүүхдүүдэд зориулсан 3 асуултын оновчтой зөв хариултыг хүргэхийн зэрэгцээгээр ер нь бас математикийн тэнхмийн онцлог бас яг энэ тэнхмээс та бүхэнд ямар боломж өгөх юм, энэ талаар бас мэдээллийг хүргэе гэж бодчих. За тэгэхээр 3 асуултыг бас энэ цагт хүүхдүүдэд маань бас харуулад Монголын радио гэсэн пэйж дээр байрлаж байгаа учраас хүүхдүүд маань комент хэлбэрээр ч гэсэн хариултаа үлдээгээд байх боломж байна. Ягаад гэхээр яг энэ цагт бас асуултаа тайлбарлаж хэлээгүй байгаа учраас тийм ээ. За ингээд Бадам багш таныг би тэнхмийн онцлогийг бас танилцуулж яриач гэж хүсэх байна. Баярлалаа. Манай математик програм хангамжийн тэнхм Улаанбаатарын их сургуульд ууган танхимын нэг 1992 онд байгуулагдсан үйл ажиллагаа явуулсан. За манай танхим байгуулагдсан цагаасаа 400 гарай төгсөгчийн бакалавр төгсөгч, хүний 30 гарай магистрийн төгссөн танхим хүрээнд байна. Манай төгсөгчд магиструуд улс орны хэрэгтэй зэрэг газар төгсөгчдийн 95-80% нь ажлын байр хангагддаг юм аа. Энд юутай байна? Баяртай байдгаа. За манай танхим бол нөгөө талаар манай танхим одоо онцлог манай танхим төгсөгч гадаад дотоодын олон улсын байгууллагад ажилладаг. Манай танхим төгсөгчд бол улсаас зарладаг уралдаан шалгалтуудад олон оронд Оросын холбооны улс, Америк нэгдсэн улс, Герман улс, Унгар, Урмын, Энтхэг, Герман, Япон, Вьетнам зэрэг олон орнуудад явж суралцсан, зарим төгс амжилттай төгсчрээд мөн зарим тэнд сургуультай үзээд үлдээд амжилттай ажиллаж байгаа маа. Нөгөө талаар манай сургуулийн төгсөгч хэлэх юм бол 2012 оны үеэр Улаанбаатарын өдрийн шуудан сонин нөгөө ETV нэвтрүүлэгтээ хамтран явуулсан
Монгол улсынхаа нэр хүндийг дэлхийд сурталчилах алдартнуудыг тодруулах зорилгоо хийсэн 40 мянган судлаачдын дунд манай сургуулийн төгсөгч Америкийн нэг төгсөгч Эл Батлзий шалгуулсан манай сургуулийн амжилт Батлзий одоогоор Америкийн нэгдсэн улсын Microsoft компани салбарын эрхлэгч программист ажилладаг хөө. Нэг амжилт нь нөгөө талаа манай сургуулийн төгсөгч одоо 40 гаруй хүн шинжлэх ухааны академийн хүрээлэнгүүд ялангуяа физикийн одоо нэг геофизикийн хүрээлэнд ажиллаж байна. Ийм учраас манай эрдэм судлаачдын гол бааз зүрийг манай танк бэлтгэхгүй хэлхэл бас боломжтой. За нөгөө талаа манай одоо ингээд манай танк бол манай сургуулийн төгсөлтөл одоо хаана ажилладаг өгтөр банк, санхүү, бүхэл даатгалын байгууллагуудад, иргэдэд сургуулиудад ажиллах зэрэгтэй гол нь төрийн тусгай байгууллагуудад бүгдэр ажилтай албатай зарим нь одоо том банкны гэлтсийн дарга, салбарын даргаар ажиллаж байна. Олонхонь. За энийг хэлэхэд таатай байна. За нөгөө талаар манай танхим сургуульд явуулж байгаа манай 4 жилийн сургуулийн үйл ажиллагаа явуулж байгаа. Нэг нь эдийн засгийн математик заурчил, хоёрт компьютерийн барган хангамж, компьютерийн график дизайн 6 чиглэлээр мөн эдийн засаг, бизнес удирдлага, нэгтэн бодох бүртгэлийн ийм 6 чиглэлээр сургуульд явуулж байгаа маа. За эдийн засгийн чиглэлийн сургуулийг 26-ны өдөр манай мэрэгжлийн багш нар танилцуулна. Өнөөдөр бол компьютерийн барган хангамжийг манай докторант манай тунглаг тамир танилцуулна. Би бол эдийн засгийн математик загварчлал мэрэгчлийг эзэмшихийн ач холбогдол хэрэгцээ шаардлага нь юу юм гэдэг тулгуурч гол нь хөөгтүүдэд мэрэгчлийн судалгуудаас давчхан ярья. За Батан багш байж байгаа бай. За хөөгтүүд маань 3 асуулт даалгаврыг бол эхний хэсгээр авсан байгаа. За энх минь догшийн хувьд 3 асуулт даалгавраа бэлдсэн гэж хэлжсэн. Би бас энд ер нь эсвэлтийн ерөнхий шалгалтанд ирдэг асуулт даалгавартай ижил төстэй даалгаврууд бас бэлдэж хөөгтүүд те мэдлэгээ сорих өөрийгөө сориод үзэх боломжийг олгосон гэж ойлгоод байгаа. За асуултаа. 3 асуултын тухайд бас таны зүгээс энэ 3 асуултыг яагаад сонгов? Энд дээр бас тайлбар хийх хэрэгтэй. За 3 асуулт. За эхний асуулт нь болохоор бас нөгөө процентын бодлоготой холбоотой юм бодлого байгаа. За энэ одоо сүүлийн үед бол хоримтлалтай болцооё гэдэг одоо улс хэмжээнд ч гэсэн өрөө гараад байгаа шүү дээ. За энэ үднээс хүүхдүүд ер нь нэгэ тооцоолоход хэрэгтэй юм уу? Дээрэс нь энэ бол яг одоо үндсэн хуучнаар бол 5 дугаар анги, одоогор бол 6 дугаар ангид бол үздэг сэдв хүүхдүүдийн одоо суур мэдлэгт ороо явах юм сэдв байж байгаа. За энэ бодлогыг эхний асуултан дээр тавьсан. За хоёр дахь асуултны хувьд бол хүүхдүүд жоохон тийм танил биш юм шиг эхлээд харагдаж магадгүй. Ингээд юу харахад гэвч одоо энэ ингээд сайн анзаараад харах юм бол хүүхдүүдийн маань одоо сайн мэддэг одоо дүрс боловч яг нэг тодорхойлтоо энэ хүүхдүүд мэдтгүй энээсээ болж одоо ийм төрлийн бодлого дээр нэлээ их алдах гадтайдаг. За тийм болохоор ийм бодлого оруулж ирсэн хоёр дахь бодлогын хувьд энэ одоо нэг жишээч байж байгаа л да 2008 оны жишээ нэгсэлтийн шалгалтын нөхөх хэсэгтэр одоо ийм бодлого ийм төрлийн энэ төрлийн бодлого орж ирэхэд хүүхдүүд маш сайн мэддэг сэдв нь боловч одоо арай нэг өөр талаас нь тавьчихсан ч нэг бодлого одоо сайн танихгүй гас ч гэдэг юм нэлээ алдсан байдаг. За ийм учраас одоо энийг энэ сэдвийг оруулчихсан. За гурав дахь сэдв нь болохоор магадлалын бодлого орж ирсэн. За сүүлийн үед бол магадлал статистик гэдэг бол одоо нэлээд олон шин салбар руу төрж байгаа их модонд орж байгаа салбар. Учраас энэ магадлал гэдэг одоо дэлхийн нийтээр статистикийн шин салбаруудыг их хэрэглэх болсон тохиолдолтойгоор 10 жилийн сургалтын хөтөлбөрч гэсэн сүүлийн жилүүдэд магадлал математик статистикийн одоо эхлэлүүд болон комбинаторикийн бодлогод нэлээ их орж ирэх болсон. За энэ үднээс гурав дахь асуултаа бол магадлал олох юм бодлого авсан байгаа маа. Эсэлтийн ерөнхий шалгалтын дээр бол ижил төстэй асуултаа болохоор араад ирэх магадлалтай байна шүү дээ. За. За тэгэхээр компьютерийн талаас нь тунглах тамир огш бас танилцуулаад мэдээлэл хүргэе гэсэн тийм ээ. Тийм ээ. За баярлалаа. Манай тахим ерөнхийдөө бол компьютерийн ухаан гэсэн ерөнхий мэрэгчлэр бол эсэл тавж байгаа. Гэхдээ энэ дотроо програм хангамж болон график дизайн гэсэн хоёр
мэрэгчлэр ерөнхийдөө эсэл тавж байгаа. А тэгэхээр ерөнхийдөө компьютерийн хүүхдүүдийн мэрэгчлээ сонгож байгаа гол үндэс нь бол энэ мэрэгчлийг төгсөөд ер нь би ямар ажлын байрнд эзэмшсэнээр ямар ажлын байрн дээр гарах уу? Ер нь бас сүүлийн үед нэлээд эрэлт хэрэгцээтэй гэж хэлж болохоор. Тийм, ер нь бол сүүлийн судалгаагаар дэлхийн топ 10 мэрэгчлийн эхний 5-д бол баян багтаж явж байгаа мэрэгчлүүд байгаа. За тэгэхээр ер нь бол ажлын байрын цохос одоо дуртах юм бол програм ангамжаар төгсөгчүүд маань программист, Android ухаалаг гар утсны application хөгжүүлэгч, webmaster хөгжүүлэгч, IT инженер, системийн аналист, өглөө санги администратор гэсэн ажлын байрууд одоо манай Монголын одоо хувийн болон төрийн хөгжлийн бүх байгууллагуудад хэрэгцээтэй байгаа ажлын байр байгаа. А график дизайны мэрэгчлэр төгсөгч нь web designer, хэвлэлийн график дизайнер, тэгээ 2 болон 3 хэмжээст анимейтер буюу хөдөлгөөний эвлүүлэгч, видео эвлүүлэгч зэрэг ажлын байруудад ажиллах боломжтой байгаа ер нь бол. Ер нь танаас сургалт суралцж байгаа оюутнуудын хувьд гэдэг юм уу, оюутны солилцооны хөтөлбөртөө хамрагдаад гадаад улс оронд бас дадлах чахаар явдаг ч юм уу тийм ээ, бас солилцооны хөтөлбөрт хамрагдах юм тохиолдол боломж хэрэгтэй. Ер нь бол яг одоогийн байдлаар бол төгсөгчдөд зориулсан хөтөлбөр ер нь нэвтрүүлж байгаа. Тэр нь болохоор ерөөдөө Японы Inbound Technology гэсэн компанитай хамтраад энэ бол ер нь ажлын байрны зуучлалтай компани байгаа. Нийтдээ Японы 1200 гаруй байгууллагуудад төгсөгчдийг зуучлж өгдөг. Тэгээ яг адилхан Японы хүнтэй адилхан цалингаар адилхан орчинд амьдрах тийм боломжоор хангана гэсэн байгаа. Тэгээ манайх ихний ээлжинд бол голчтон өндөртэй оюутнуудыгаа тэгээд Японы дунд түвшний мэдлэгтэй оюутнуудаа цаашдаа ажлын байрны зуучлал гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За энэ бол бас сайхан боломж тийм ээ. Алдаж болохгүй сайхан боломж байна. Тийм. За бодом багш. За би төрүн дээр гэсэн энэ эдийн засгийн математик загварчлал мэрэгжлийг эзэмшхийн ачааллуудны хэрэгцээ шаардлага нэг юм бэ гэж. Тэгтээ энэ хүүхдүүд яг математикаар жоохон тэгээд дөлөөд байдаг. Тэгтээ энэ юу юм аа? Оно соцтой Карл Маркс аливаа шинжлэх ухааны математик хэрэгэлдэг болсон зөвхөн тэр цагт сая төгс болсон өгч чадна гэж хэлсэн байдаг. Үүнхээс өнөөдөр математик хэрэгэлдэг тийм шинжлэх ухааны техник нийгэм эдийн засгийн салбар хаач байх болсон. Нэгдүгээр төрөлсөн шаардлага нь. А нөгөө талаар зах зээлийн эдийн засгийн өнөөгийн нөхцөлд аливаа салбарын үйл ажиллагаа зөв зөвшөлтэй, үр ашигтай, удирдан зохион байгуулалт төлөвлөх, төр нөлөөлөгч бүхэл боломж эрдлүүдийг тооцсон шинжлэх ухааны үндсэлтэй шийдвэр гаргах шаардлага бол альва чиглийн үйлдвэрлэл бизнес эрхлэгч, альва төрийн яам тамгийн газрын яамдын одоо бодлого боловсруулагч ийм өмнө нь байн тулгарч байгаа. Ийм учраас бол энэ үнэхээр энэ зүйлэр хэрэгцээ шаардлага нь ийм байгаамаа. Нөгөө талаар бол одоо бизнес альва бизнес эрхлэгч байгуулга альва байгуулгач нь дандаа үржигтэй ажиллахын төлөө алдагдал багтаа цаг хугацаа хэмнэх стандарт шаардлага нийцсэн одоо чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэх тэр талаар л бодлого үйл ажиллагаа 100 өнөртэй төлөв зохион байгуулал өнөөдөр яаж өгөх вэ яжохгүй одоо буруу төлөвсөн болж асар их үр ашиг алдах боломжоо бол төдийлөн манай мэрэгтэн одоо мэрэгтэн болон босод одоо бизнес эрхлэгч анзаардаггүй энд их алдаа гарч байгаа юм аа. За энэ л манай мэрэгжлийн дурсах хэрэгцээ шаардлага энэ дээр байгаа. За энэ мэрэгтийг эзэмшхийн одоо давуу тал нь юу юм бэ гэвэл шинэ тухайн боловсрал төр захиргаа банк сахуу даатгал бизнесийн ямарт байгууллага төрөн ажиллах чадвартай олон цагийн хийдэг судлаач багч менежерийн үүргээ үүсгэн. Хаач ажиллах хөрөн ажиллах чадвартай олон цагийн шилд. За энэ онцлог нь манай математикийн төгссөн хүн бол одоо хаач ажиллах одоо боломжтой тэр нэг сайн байдаг энэ гоё. Улс орны математик аль ганцхан математик тиймш аль салбар төрөн ажиллаж байгаа яг л математик сайн эзэмшсэн хүн бол нөгөө бус салбарынхаа мэдлэгийг маш хурдан хугацаанд ойлгож ойлгох тийм боломж хангагддаг. За нөгөө талаар хоёрдугаар мэдлэлийн технологи програмчлалын суурь мэдлэгийг сургалтын хөтөлбөрөөр бид өгөхө оруулдаг. За энэ нь их ашигтай. Эзэмшсэн учраас манай учаас манай мэрэгчлүүд сахиалагч зэрүүлсэн томоохон дөрөв хөтлөө даалгавруудыг одоо яригдгаас одоо яа ойлголгой бүхэл хөтлөр улс орнд баахан дөрөв хөтлөрүүд байгаа. Тэдний хүсэлт нь нийцүүлэн тэр хөтлөрүүдийг шийдэх чадварлах цог чадамжийг эзэмсэн байна. Яг л хоёр мэдлийг баг гоцолж байгаа юм. Тэгэхээр том баг анги гэдэг математик дутаа
Там математикийн бараг хэмжээ дутаад би тэнийг хослуулсан эзэмшүүлэх хөтлөрөөр энэ боломжийг хүүхд алгадгаар эрэг та болол юм та. Тэгээ нөгөө талаар эрэг мэрэгдлийг эзэмсэн хаанч эзэмсэн мэрэгдлийг эзэмсэн хүн бол эргэсэн ажилдаа хурдан уцаад амжилт гаргах шаардлагатай гэдэг. Ерөөдөө яг бол математик тэр юм ямар нэгэн хүн ажиллаараа шатгаад хурдан яваад байдаг шүү дээ. Энийг сайн эзэмсэн хурдан шатгах нь нөө гадаад дотоодын олон улсын байгууллагад ажиллах боломжоор мөн гадаадд тэтгэлээ сурч урдан шалгалт нь амжилттай орцох боломжийг илүү олгодог. За ер нь бол давуу тал ихтэй. За тэгэхээр өнөөдрийн хувьд бол бид математик програм хангамжийн хийхмээс за эсэлтийн ерөнхий шалгалтанд бас ирдэг асуулт алгууртай ижил төстэй асуулт алгууруудыг бас инхмийн догшин зүгээс бэлдээд хүүхдүүдэд зориулсан. За бидэнд үлдэж байгаа хугацаанд одоо асуултын явуучтай зөв хариултыг хүүхдүүдэд хэлэх цаг байна. За тэгээд гурван асуулт алгуурын хувьд бол хүүхдүүдээс хариултууд ирж байна. За энэ дээр бол одоо нэгдүгээр асуултанд A хувилбарыг сонгосон хүүхэд бол нилээдгүй байна. За тэгээд хоёрдугаар асуултын хариунд бол B хувилбарыг сонгосон хүүхдүүд бас байна. За тэгээд би түрүүн ер нь бол өөрсдийнх нь яг мэддэг асуулт байгаа гэж сайн их юм тогшиг тайлбарлаж байхдаа бодсуулаа. Тэгээд 3 дугаар асуултын хувьд бол бас A, B хувилбаруудыг сонгосон хүүхдүүд байгаад байна. За ингээд оновчтой зөв хариултууд аль ийсэн бэ? За эхний асуултын хувьд бол A хувилбарыг хүүхдүүд нэлээд сонгож байгаа гэж. Харамсалтай нь A хувилбар бол одоо буруу хариулт нь үүж байна. Эхлээ өнгөцхөн харахад бол нөгөө 20% хүүхдээр 3 жил тэгэхэр хүүхдүүд шууд За 3 жил чи 20% гэдэг шүү 60% байна гэдэг ингээд алдчихж байгаа хэрэг байна л да. А гэвч үнэ хэрэгт яг бодлогоо сайн уншаад үзвэл жилд 20% хүүтэйгэр гээд. Тэгэхээр энэ хүүхдүүд яг ингээд сайлахын тулд тодорхой мөнгөн дээр жишээ аваа бодчихвол өрсөнд нь хамар. За мөнгөн дүнгээ бол сонгохдоо хідээр сонгоцсон ч гэсэн яг юунд бол харинд бол нөлөөлөхгүй ялгаагүй хувь болох учраас. Тэгэхээр яг өөртөө нэг сая төгрөг бодчихгүй сая төгрөг банк нь 100% хувьтай хадгалуулж гээд. Тэгэхээр жилд 20% гэдэг чинь нэг жилийн дараа бол 200 мянган хүү ороо. Жилийн дараа одоо таны мөнгө сая 200 болно гэсэн. Тэгэхээр банк яг үхэр жилд 20% гэсэн юм чинь жилийн дараа сая 200 таны мөнгө гэж тооцоод тэрнээсээ дараагийн жилд дахиад хүүгээ бодоё mm-hmm. шүү дээ. Тэгэхээр яг ингээд алхамтайгаар бодох хэрэгтэй. Хоёр дахь үйл маань болохоор яг үгээрээ сая 200 мянган одоо 100% гэж үзвэл 20% нь хэд болох вэ гэх хүүхдүүд тооцоолох. Арай жоох их мөнгө олчихоо учраас хүн нэмэгдээ явна гэсэн. За яг ингээд 3 удаа одоо хүүгийн тооцоо бодохоор нэмээ бодохоор одоо сая төгрөгөн дээр бол сая 728 мянган буюу анхны мөнгө маань 728 мянгаар буюу 72.8% одоо өсөх нэ гэж байгаа. За, оновчтой зөв хариулт C-ийг байсан. За, хоёрдугаар асуулт. За, хоёрдугаар асуултын хүүхдүүд B хариулт гэж хүүхдүүд нэлээ хариулж байгаа гэж байна. За, энийг сонсоод их таатай байна. Яагаад гэвэл би нэг хүүхдүүд бас нэлээ алдах уу яах вэ гэж бодож байла. Энд дээр хэрэгэлцдэг. За, энэ бол бидний одоо сайн мэддэг парабол гэдэг төрлийн тодорхойлтыг оруулж ирсэн байж байгаа. За хүүхдүүд бол параболыг маш сайн мэднэ. 10 жилдээ одоо параболыг янз бүрийн шилжилт хувиргалтаар маш их байгуулдаг. А гэвч нөгөө парабол яг тодорхойлолтоор нь харамсалтай сайн санддаггүй. Алдчих гад байдаг. За тэгээ одоо нөгөө 2008 оны жишээн дээр бол одоо нөхөх хэсэгт энэ бодлого байснаас хүүхдүүд энэ хэцүү бодлого байна гэж үзчихсэн жишээтэй. Энэ болохоор параболын одоо тодорхойлолт нь юу ах юм гэхээр нөгөө жуулчин айл руу очих уу зам руу очих уу яг адилхан зэрэгтэй ингээ эргэлзээд байгаа шүү дээ. Тэгэхээр айла цэг байна гэж үзээ, замаа шулуун байна гэж үзэхээр яг цэг шулуун хоёроос ижил зайтай гэдэг чинь жуулчин хаана байж болох вэ гэдээ ингээд хөөхдөө одоо цэглээд үзэхээрээс яг тэр жуулчны зогсчих боломжтой бүх цэгүүдийг зурх юм бол ерөнхийдөө парабол гэдэг дүрс гарч байгаа. Энэ маань цэг шулуун хоёроос ижил зай дорших цэгүүдийн олонлог бол хавтгай дээр парабол байдаг юм аа гэдэг юм. Тодорхойлтын одоо сануулах гэсэн. Энэ өвчтөд зөв хариулт ирүүлсэн байна. Зөв хариулт нь би буюу парабол гэсэн хариулт байж байгаа. За дараагийнх нь болохоор стат магадлалын одоо бодлого шууд хариултаа илчээ бөгшө. Бидний маш бага цаг үлдсэн. Дээ хувьбар буюу 0.88 гэдэг нь одоо зөв хариулт байж байгаа. Хүүхдүүд бол шууд нэг хоёр тоогоо хараад үржээд AB гэсэн шиг байна. За энэ За баярлалаа. Тэгээд Монголын радио гэсэн хуудасар цахим орчиндас хүүхдүүд маань хариултуудаа хараад чи тэмдэглэлээ даваарай. За ингээд өнөөдөр бол төрийн өмчөд
Улаанбаатар их сургуулийн математик програм хангамжийн хэхми эрхлэгч доктор профессор Бадам, за багш магистр Ихмин Тунглах Тамир нар хүрэлцэн ирлээ. Ингээм өнөөдөр хүүхдүүдтэй бас математик програм хангамжийн хэхмээс зориулсан 3 асуулт талбарын оновчтой зөв хариултуудыг энэ цагт бид хүргэлээ. Хүрэлцэн ирсэн баярлалаа. Баярлалаа. Анхаарлаа хандуулсан баярлалаа.